Аа үстэй хайртай юу гинэ? Аа чи зодлол. 50 та ямар дуу гаргадаг вэ? Үзүүл эсвэл ид гинэ. За сайн байна уу Тэмүүлэн? Хэшиглэн. За эхний асуулт. Бүтэлгүйтсэн дурлалын хаан түүхээс яриад өгөөч. Алиг нэг хэрэгтэй. Хамгийн бүтэлгүй юм л. Юунаас болж бүтэлгүйтсэн? Чи араар нь тавьсан ч юм уу те. Хүмүүс араар тавьжсэн. Тэгээд тэр хэдэд амгаан дитэйсэн. Балай. За, сексийн төлөө мөнгө төлж байсан уу? Үгүй. Стат гэж байгааг. Аа үстэй хайртай юу гинэ? Аа чи зодлол. 50 та ямар дуу гаргадаг вэ? Үзүүл эсвэл ид гинэ. За видео. Очлох юм уу? Тэгээд бүр болохгүй байна. За идчихлээ. За. Айгуул уу. Хүнийг араар нь тавьж тавиулж гэсэн үү? Араар нь тавьж гэсэн үү гэх юм болов уу тавьж байгаа. Тавиулж гэсэн юм уу? Тавиулсан бол би мэдхгүй. Яа, энэ зүгээр яг аяар асуулт. Эхний хоёр асуулт нь амар зөөлөн байсан гэж. Хэр их худлаагаасаа тавьдаг вэ гинэ? За 30% худлаа. Ахтуу даа гэж. Аа хэдэн настай да гарын алхаг хийжсэн бэ? За миний бодлоор нэг 12, 13 11-ээс 13-ийн хооронд. Тий хацаа. За дараагийн асуулт. Нюд явуулж байсан уу гэдэг чинь. Явуулжсэн. За. За. Нэг X-тэйгээ унт гэвэл хэнийг сонгох вэ? Нэрийг нь хэл. Би их нэртэй хөө. Хэлэхгүй. Хэлэхгүй. За хамгийн том нь чи. За. Хүү. Заавар юм байна уу? Унтаж байсан хүмүүсээс ч хамгийн мян хим байсан бэ? Яагаад гинэ? Идчээ. Оо энэ гоочлохгүй. Итчихэм үү? 7 өнөгт хэдүүдээ секс хийдэг вэ? Илүү байгаасаа гэж хүсэж гинэ үү? Илүү байгаасаа гэж нэх хүсэхгүй. Хайр ууцлаа. 7 өнөгтөө нэг 20-аас 3 баха. Йоо энэ аа гоё юм байна. Энийг бүр яг хийх баха. Миний урал дээр үнс эсвэл 3 удаа халбагтаад ийдэг гинэ. Энийг 3 удаа ийдэг юм байна. За, хэвээ хамгийн томыг нь авч ийдэг нь хэвээ буруу байсан бай. Яа, надаас гоож өгдөн. За, 1 2 3 За, сайхан 3 ч ажиллал энэ төр. Секс хийж байсан хамгийн залуу газар чин ямар газар байсан бэ? А галзуу, sorry. Залуу биш. Яах вэ? Хитсэн нөх. Та би идчих юу? Яа, энэ үү? Тэр юу байсан бэ? Яа. За, хоёлаа порно тоглох юм бол ямар төрлийн болон нэртэй байх байсан болоо гинэ. Asexual porno. Oh, boom. So asexual porno with just two people acting without having sex. Next question. Чи аавэж болох шахаж байсан уу? Ерөөсө шахаж байгаагүй. Ерөөсө болж байгаагүй. Ой, стэм мэн. Хэдэн хүнтэй унтж байсан бэ? Аа, яа гэж яаж ярьсан бэ? Яа. О би ууснараа тэгээд ингээд суулчих юм уу те? Ээ гэж үгээд. Дараагийн асуулт. Согтуудаа хийж байсан хамгийн их хөвтөр явдал. Би тасарлаа ууж үзээгүй.
Нэр ингэсэн шүү. Манай найз удаасаа. Манай найз ус коммент хийрээ. Тэгээ ичвэртэй юм байхгүй. Ичвэртэй юм байхгүй. Би гүндээсэн шүү. Миний царинаас нэг эмийг өөрчлөх хэрэгтэй гэвэл юуг нь өөрчлөх вэ гинэ? Чи ингээд ихц ингээд хардаа. Хамрыг ч өөрчлөх. За за. Окей. Йоо. Баярлаа. Хоёр асуултад асуусан баярлаа. Баярлаа.